Заасан байцаануу криптогай согийн 6 дугаар сарын 17-ны дугаар ихлэхэд билэн болсон байнаа. За hiloл тэге уламжлал ёсоор өнөө шинэ мэдээ мэдээлэл маркетыга ерөнхий байдлаа танилцаад заа тэг өнгөрсөн 24 цагт гарсан шинэ хэм мэдээ мэдээлүүдтэйгээ танилцах болноо. За үүн дотор бол Панама улстай холбоотой мэдээлэл байна. За дэлхийн банк болон Төв Америкийн банкны тухайн мэдээлэл Найжир улс болон одоо General Motor Company мэдээлэл гарсан байна. За мөн одоо CNN-ийн шинэ NFT market-ийн хэмтэй мэдээ мэдээллүүд багтсан байгаа. За тэгээ үнэ ханшигаа мдэ мдэл зүр орёо. За биткойны ханш болов 39287 доллар болсон. А ер нь бол өнгөрсөн 24 цагийн байдлаар бол баг хөдөлгөөн үзүүлээгүй гэсэн юм одоо үзүүлэлтэй байна. За эфириум бол 2439 доллар олчихсан байна. За Binance-ийн BNB coin 360 доллар 34 цент, Cardano ADA coin доллар 52, Dogecoin 31 цент, XRP 85 цент гэх мэт. Одоо харьцангуй хөндлөн чиглийн хөдөлгөөнийг бол coin-ууд маань үзүүлсэн байна. Заа харин биткойны одоо маркет хамнэс бол 45.3% болж үл ялг өссөн байна. За харин эсэргээрээ тимийнх 17.4% болж бага зэргийн буурсан үзүүлэлтэй байна. За тотал маркет капийн хувьд хэм бол бид нар одоо 162.80 долларын одоо тотал маркет капитайгаар үргэлжлэлэд явж байна. За харин цаашид үргэлжлэлэд өнгөрсөн 24 цагт гарсан шинэ хэм мэдээнуудтыг бас танилцуулъя. За ер нь бол латин Америкийн улсуудын дунд тийм ээ нiléн шууганыг бол эльсалбодор улсын гаргасан шийдвэр бол дигдээгэд араараасаа хид хэдэм улсуудыг бол дагуулж болцшихуу ийм нөхцөл байдал үүсэт байгааг бол хүн болго мэдэж байгаа. За тухайлах юм бол энэ асуудлыг тийм ээ Парагвай, Аргентин, Мексик, Бразил, Панам болон одоо Танзани улсууд тийм ээ засгийн газрын хэмжээнд хилцэж ихэлсэн байгаа. За тэгвэл энэ удаад Панама улс биткойныг хуульчлах асуудлыг ирэх 7 дуусар сар засгийн газартаа өргөн барьхаар болсон юм байна. За харин Элсальвадор улсын улсаас ялгаатай нь гэх юм бол хуулийн төслийг өргөн барьж байгаа хүмүүс нь Панамын засгийн газарт одоо болвол сөрөг хүчний үр гүйдсэтгэж байгаа цөөх гисэн мэдээ гарсан байна. За харин олонхын бүлгээс гарах шийдвэр нь Панам улсын одоо биткойнтой холбоотой асуудлыг шийдэх одоо тийм ээ тийм дүр зурагтай байгаа юм байна. За харин Панам улсын хувьд гэх юм бол 1904 оноос хойш Америк нэгдсэн улсын долларыг дол албан ёсны үндэсний мөнгөнд тэмдэглэж болгосон бүгөөд өөрөстийн гэсэн төв банк байдаггүй гэсэн ийм мэдээлэл тавигдсан юм байна. За харин энэ удаагийн өргөн барьж байгаа биткойныг хуульчлах төсөл нь мөн л одоо Америк нэгдсэн улсын згсэлтгүү мөнгө хэвлэж байгаатай холбоотой бөгөөд ханшийн уналт буюу одоо инфляцийн эсрэг авч буй арга хэмжээ химэн тайлбарласан юм байна. За харин Уругшлээд Эл Салвадорын улсын хувьд бол биткойн болон одоо Америкийн нэгдсэн улсын долларыг хослуулан хэрэглэх асуудал дээр Дэлхийн банкнаас бол техникийн туслацаа хүссэн гэж одоо туслауц улсын сангийн сайд бол мэдэгдсэн байна. За харин Дэлхийн банкны зүгээс бол Улс Эл Салвадорын а гаргасан хүсэлтийг бол хүлээж аваагүй бөгөөд Дэлхийн банк байгаль орчинтэй холбоотой эсвэл одоо илт тод байдлын дутагдaltaа асуудал төр туслалцаа үзүүлэх боломжгүй гэсэн юм хариултыг өгсөн юм байна. За харин тэгвэл одоо Төв Америкийн банкны зүгээс эсвэл бодоор улсын биткойны хуйлыг бол дэмжиж байгаа бөгөөд бүх тал дээр тусэлж дэмжихийг бол илэрхийлсэн юм байна. За тэгээ энэ талаар бол банкны захирал Данти Моси өнгөрс Тава гаригт Эль Сальвадор улсад одоо биткойн биткойнта холбогддог юм техникийн тусламж үзүүлэхээ бол залсан юм байна. За Төв Америкийн банкны харьяанд бол Guatemala, El Salvador, Honduras, Nicaragua, Costa Rica, Panama, Dominican Republic, Belize, Mexico, Taiwan, Argentina, Colombia, Spain, Cuba, Solomonas гэсэн одоо 15 улс багтдаг юм байна. Татга харин банкны захирал Мосы хэлэхдээ бид нар бол маш өөдрөг байгаа. Эсэлвадорын улсын шийдвэр олон олон одоо боломжуудыг нээж өгсөн шин замын эхлэл байх болно. Тэгээд бидний зүгээс бол тусга багийг бүрдүүлээд тус улсын сангийн сайдтай ойрхон хамтарч ажиллана тийм ээ. Техникийн болон одоо бусад шаардлагатай тусламжийг үзүүлнэ. Тэгээд Эсэлвадорын улсын биткойны хувийг амдирал дээр одоо 빌лээ олгоход нь туслах болно гэж мэдгдсэн байна. За харин тэргүүл одоо Найжер улсын үндэсний мөнгөний тэмдгт Найрагийн ханш бол их хэр унж байгаатай холбоотой ард иргэдийн дунд бас нэгэн хэмжээний бухимдал үүсэж байгаа юм байна аа. За тэгээд үүн дээр гарснаар болоод одоо өдрөөс өдөрт тийм ээ одоо унж буй мөнгөний тэмдгтийн гол буруутнаар болоод тухайн улсын ард иргэд бол ирэх багцтайгаа бол бууруутгаж байгаа юм байна. За тэгээд эсэргүүцлийн илэрхийлэн Тэгэхээр улсынхаа мөнгөнд тэмдэгт болох Найрааг бол урч талтж устгаж эхэлсэн юм байна аа. Зарим эх баригчтын зүгээс бол улс ард иргэдтэй хандаж Найраа гэдэг бол одоо тийм ээ Найжир улсын улсыг төлөөлөх үндэсний мөнгөнд тэмдэгт бүгөөд устгах тусам одоо шинээр хэвлэх шаардлага гарнаад одоо харин одоо хэвлээд байх юм бол тийм ээ улам ханш болол унах болохыг анхааруулсан байна. За мөн одоо хөдөлсөхүүлэгчдийн зүгээс хэрвээ одоо үндэсний мөнгөнд тэмдгтийг устгаж тийм ээ г임тэл учруулж байгааг баригдах юм бол одоо хуулийн хариуцлага х ял эдлүүлэх замун одоо 120 доллар буюу 50 мянган найрагийн торгул бүм одоо тавигдхыг анхааруулсан байна. За харин цаашаа үргэлжлэт General Motors компани биткойныг одоо төлбөр тооцанд авч болцжгүй ийм мэдээлэл нийтлэгдсэн байна. За тэгээ одоо Америкийн хамгийн том автомашины үйлдвэрлэгч General Motors компаниг бол мидггүй бараг байхгүй бах энэ компани бол дэлхийд даяар 140 гаруй улсад үйл ажиллагаа явуулдаг 212 мянган гаруй ажилчтай автомашин үйлдвэрлэлийн салбарын тийм ээ одоо томоохон тоглогчдийн нэг байна. За тэгвэл тэдний одоо жилийн дундаж борлуулалт бол ойролцоогоор 2.9 сая бол хүрдэг юм байна. За ковидын нөхцөл байдал хүндэрсэн одоо 2020 оны хойдч гэсэн General Motors компани бол 2 сая 547.339 автомашиныг борлуулж байсан юм байна. За харин энэ авраг компани одоо крипто орчонд үе таалга нээж болцшоо юм шууган дэгдэж эхэлсэн байна. За энэ талаар бол компани захирал Мэри тэгээ өнөөдөр CNBC төгсөн ярилцлагандаа болов мидэгдсэн юм байна аа. За тэгээ терээр хэлэхдээ болов биднийг одоо тийм ээ биткойноор төлбөр тооцоо авахаас болов тусгаарлаад байгаа ямар нэгэн шалтгаан бол байхгүй. Биднийг одоо хэрэглэгчт маань ерөнхийдөө чиглүүлж авч явааддаг. Бид нар одоо ямарч эргэлзээгүйгээр тийм ээ одоо хэрэглэгчдийнхээ худалдан авах болон одоо эзэмших асуудлыг аль болох одоо хялбар болгож өгөхийг л болов хүсэж байна аа тийм ээ. Үндсэндээ болов бид нар одоо хэрэглэгчдийнхээ хүсэлтийг л дагах болноо гэж хариулсан байна. За сонир А Тейсла компаний захирал Илон Маск биткойныг төлбөрт авах одоо шийдвэрийг гаргасан. За харин тэр үед бол General Motors компаний захирал Мэрий энэ талаар ерөөс агт сонирхгүй байгаа гэсэн ярьслахийг өгч байсан юм байна. За харин 3 дугаар сарын сүүлээр өгсөн ярилцлагандаа тэрэр хэрвээ одоо иймэрхүү төрлийн хүсэлт одоо ихээр хүлээж авах юм бол бодолцож үзхээ бас дурдж ийсэн байна. За тэгвэл одоо өнөөдрийн ярилцлагаараа General Motors компани тун удахгүй биткойныг төлбөрт авч эхэлж бас болцшгүй ийм одоо шуугааныг онлайнаар ч дэгдээсэн юм байна. За харин үргэлжлээд John McAfee аа надад юу ч байхгүй гэсэн юм одоо нийтлэл тавигдсан байна аа. За тэгээ уун дээр гарч байгаагаар бол алдартай аа вирусний эсрэг программын зохиогч тийм ээ John McAfee шоронгийн өрөөнөөс боллоо та надад юу ч байхгүй миний бүх крипто байхгүй болсон гэмэн өөрийн 1 сая гаруй дагагчтай таа болж иргэсэн юм байна аа. За 76 настай энэ их юм бол нэгэн цагт 100 сая долларын хөрөнгөтэй McAfee компаниг толголоод тийм ээ. Танасаг даруулт Завер Доминикан улсын далаар зугаалж явуусан төдийгүй Америкийн нэгэн улсын либертар намын нэр дээрээс хоёр чудаа бас Америкийн нэгэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөж явсан ийм их юм юм байна. За одоо харин түүний нөхцөл байдал бол 100% эргээд 2020 оны 10 дугаар сараас хойш Испани улсын одоо засан хүмүүжүүлэх газарт ял идэлж байгаа юм байна. За Америкийн их баригчдийн зүгээс түүнийг одоо шилжүүлж авах гүсэлтийг тавьсан хэдий ч Спан уусаас бол тодорхой хариу өгөөгүй байгаа гэсэн ийм мэдээлэл болов тавигдсан байна. За тэгээд түүний хувьд бол одоо татураас цухуцсан хэрэгээр баривчлагдсан ч гэсэн одоо нилээд олон хэрэгт бас ял хүлээж болцгүй болоод байгаа юм байна. За тэгээд одоо тодруулах юм бол хоёр чуудайгийн крипто гемт хэрэг болох одоо памп енд дамп буюу тийм ээ одоо үнийг санаатайгаар хилбэл зүйлсэн за улмаар хөрөнгө оруулагчдад 13 сая долларын одоо хохирол учруулсан За тэгээ 2014 болон 2018 он татвараас цугцсан зам мөнгө криптогоос олсон орлогоо тайлагнаагүй криптог крипто урамшууллуудаа тайлагнаагүй зөвлөх үйлчлэгээ үзүүлсэн орлого болон одоо өөрийн амдирдлын түүхээ борлуулсан орлого тус тус тайлагнаагүй гэсэн одоо нэлээд хідэн хэрэгт буруудахыг даад байгаа юм байна аа. За харин 2020 оны 6 дугаар сард гарсан яллах дүгнэлтийн дагуу бол ул та хэрвээ түүнийг одоо энэ бүх зүйл буруу та гэдгийг одоо батлах юм болвол тийм ээ татвараас цуцсан тохиолдолд бүрт 5 жил одоо тайлагнаагүй орлогын тохиолдолд бүрт 1 жил буюу одоо 76 настай энэ ихмийн үед болвол үлдсэн бүх амдирт нь одоо торны цаана өнгөрч болцгүй ийм нөхцөл байдал болвол үүсэж байгаа гэсэн байна аа за гисэн хідэж тэрэр бол одоо өдөр болгон твиттер орчинд нэлээд өгөхтэй зэрэгж байгаа юм байна одоо засаа хүмүүжүүлэх байрнаас тийм ээ за тэгээ ян зүрийн одоо ухаарлын утгатай зэрэгинүүдийг тавьж байгаа гэсэн мэдээллийг cointelegram.com бас онцолж гаргасан байна. За хрен цаашаа үргэлжлээд American Media Agency CNN бол Түүхэн мэдээнуудаараа бас NFT гаргахаар болсон гинэ. За тэгээ одоо энэ дээр гарснаар бол 41 жилийн түүхтэй American Media Agency NFT бизнес төл тавьж ихэлсэн байна. За зөвхөн одоо NFT токенудаас гадна тийм ээ хадгалах, худалдах, одоо үзүүлэнд гарах үйлчлгээг бас давхар үйлчлэх юм байна. За тэгээ яг ямар мэдээ мэдээлэл одоо токен гаргахаар зарлаагүй ч гэсэн American одоо түүхэн чухал үйл явдлууд хамгийн анхны буюу анхдагч тохиолдлууд дэлхийн түүх болон одоо ерөнхийлөгчийн сонгуул зэрэг одоо үйл явдлууд бол багтах таамаглалтай байгаа юм байна. За харин цаг хугацааны хувьд гэх юм бол энэ 6 зургадугаар сарын сүүлчээс эхлэн 7 хоног бүрт 6 одоо төрлийн NFT гаргана гэсэн ийм мэдээлэл болол тавигдсан байна. За тэгээ төрлийн хувьд гэх юм бол харин одоо гаргах NFT-ийн тийм ээ сансрын аялал болон одоо сонгуулийн дүн сэдвэр одоо ихний NFT бол гарах бөгөөд нийлтид болон одоо цүүн тоотой гэсэн хоёр төрлөөр гарах юм байна. Заарын CNC-ийн хувьд гэх юм бол NFT-нүүдээ proof of stake төрлийн одоо flow blockchain-тэй хамтарч гаргаж байгаа гэсэн байна. Зарим flow blockchain-ийн хувьд гэх юм бол одоо өчлөдрийн мана дугаараар гарч исэн NBA top shot-ийн одоо NFT-нүүдийг гаргадаг. Ээдгээр нь бол хүмүүс сайн мэдж байгаа байх. За худалдаа авахыг хүссэн хүмүүс бол харин одоо CNC wallet үйлчлэгэнд бүртгүүлсэн байх шаардлагатай юм байна. Зарим төлбөрийг бол заавалчгүй одоо crypto-гоор биш оо банкны зээлийн картар мөн одоо төлж үйлчлүүлэх боломжтой гэсэн байна. За харин одоо сонирхоох нь CNN-ийн шийдвэр нь одоо мэдээ мэдээллийн сайтуудын ихних бол биш байгаа. Манаас угаар бас урд дурд нь танилцуулж байсан тийм э Америк нэгдсэн улсын Fox News агентлаг өөрийн мэдээ мэдээлэл болон одоо Fox Studio-ийн бүх оюуны өмчийн бүтээлүүдэр бас NFT гаргахаа мэдгэтсэн байгаа. За мөн дээр нь одоо өнгөрсөн 3-р сард Time Magazine бас өөрийнхөө алдарт та 10 нүүр зураг зургаа болов NFT хэлбрээр худалдаасан байгаа. За тэгээ үүний нэг нь бол 1959 оны 1-р сарын 19-ны дугаар нүүр зураг буюу одоо сансрын судалгааны зураг одоо нийт 135 эдтрийн буюу да, да, одоогийн ханшаар бол 318,000 долллараар худалдаж авсан ийм үйл явдалас болж ирсэн байгаа. За харин үргэлжлээд whale well аккаунтууд 90,000 биткойныг өнгөрсөн 25 өдрийн дотор худалдан авчээ гэсэн ийм нийтлэл гарсан байна. За тийм нийтлэлийг бол crypto data цуглулагч sentiment-ийн зүгээс бол гаргасан юм байна. За үүн дээр дурдж байгаагаар бол whale account-уд биткойныг бол маш их хэмжээгээр үргэжлүүлэн худалдаж авсаар байгаа гэсэн ийм одоо тоон үзүүлэлт гарсан байна. За үүн дээр дурдсанаар бол өнгөрсөн 25 өдрийн дотор гэхэд whale account-уд боيو одоо өөртөө 100-аас 100,000 биткойныг агуулсан хаягнууд нийтдээ 90,000 биткойн бол буюу 63670 тэрбум долларын биткойныг худалдаж аваад байгаа юм байна. Ға, том зургаараа гэх юм бол ийм төрлийн veil account-ууд нь яг одоогийн байдлаар бүх биткойны 48.7%-ийг аль хэдийн цааш авч талт хийсэн байгаа гэсэн ийм өгзүүлэлт гарсан байна. За харин тэгвэл бас одоо биткойн олборлогч тийм ээ мөн одоо олборсон биткойноо гаргаж зарахгүйгээр цуглуулах илүү сонирхолтой болсон гэсэн дүгнэлт гарсан байна. За glass node-уудын гаргасан дүгнэлтээр бол биткойн олборлогчдийн хаягнаас гарч байгаа биткойны тоо сүүлийн 5 сарын хамгийн доод үзүүлтийг төвөөлөд байгаа гэсэн ийм дүгнэлтийг гаргасан байна. За үргэлжлээд бас нэгэн одоо статистик үр дэлтийг лас нодоос гаргасан байгаа. За үүн дээр бол нэг биткойноос доош буюу одоо бутархай биткойн агуулсан хаягнуудын тоо 2017 онд таарцуулах үедээ 2 дахин нэмэгдсэн гэсэн ийм үр дэлт бол гарсан байна. За тэгээ ерөнхийдөө ийм төрлийн одоо бутархай биткойн агуулсан ийм хаягнууд нийлээд бүх биткойны одоо 5% орчмыг цааш нь хадгалаад байгаа гэсэн ийм үр дэлт гарсан байна. За мөн эсвэлгэрээ одоо 6 дугаар сарын 14-ний өдөр бол 2 сонирхолтой А хөдөлмөө бол бичигдсэн юм байна. За өнөөдөр бол Coinbase арилжааны платформ руу тус бүр 5 сая биткойныг одоо хоёр хаягнаас шилжүүлж оруулж ирсэн байна аа. За мэдээж юм яг зарим whale хаягнууд бол зарж байна тийм ээ. Зарим whale хаягнууд бол худалдаж авч байна. За гисэн ч гисэн одоо тоо хэмжээнүүд нь бас танд бас ямар нэгэн ойлголтыг өгж байгаа болов уу гэж бодож байна. За миний хувьд бол бид нар одоо буул маркетиха яг тэг дунд нь яваа байх тийм ээ зарим нэг аналистдуудын хэлж байгаа шиг bear market руу болов уурах гэсэн юм бодолтой байгаа. За учир нь хэм болов бид нар одоо bear market руу орж ийн гэж хэлэхэд бол одоо болохооргүй хэтэрхий их зүйл бол бидний эргэн тойронд өрнж ийн тийм ээ. Одоо бүх одоо fundamentalsуд мэдээ мэдээсүүд бол хэтэрхий сайн байгаа байгаа учраас миний хувьд бол bull market дуусаагүй харин ч одоо бид нар одоо хамгийн том байж болох хамгийн том тийм ээ үнийн өсөлтийн яг одоо өмнө байгаа болоо гэсэн одоо бодолтой байгаа. За гэхдээ мэдээжний хэрэг энэ бол санхүүгийн зөвлөгөө биш тийм ээ. Энэ бол зөвхөн миний нийл бодол. Та бүхэн бас өөрсдийнхөө дүгнэлтийг хийгээд, техникал анализа хийгээд, за болж боом мэдээ мэдээллийнхаа одоо сурагч хийгийг аваад тийм ээ. За тэгээд бас өөрөө өөрсдийнхөө дүгнэлтийг хийх болов уу гэж бодож байна аа. За мөн үргэлжлээд манай өчөлтрийн дугаарыг үзээд өөрсдийнхөө одоо үнгүй NFT-г авч чадсан, ихний 25 мянган одоо хүмүүс дотор багтаж чадсан та бүгдд баяр хүргэе. Миний хувьд ч гэсэн одоо Да анх, здраг оо та NFT те болоо тийм эх анхны NFT ге эзэмшчих гэлсэн байгаа за гэхдээ мэдээж яриг цаашаа яаж одоо худалдаалдаг нимж яаж авдаг яаж гэхдээ тэр тоглоомонд нь ашигладаг их зэргийг бол судлаад та бүхэндээ бас мэдэгдэх болноо өнөөдөр бол харин цаг ууцсан амтцэнгүй уучлаарай за тэгээ мөн одоо манай өдрөд өдрийн дугаарыг үзээд одоо янз бүрийн одоо урмын сайхан үгсээг үлдээдэг лайк таардаг та бүддэл бүгэнд нь маш их баярлалаа гэдгээ дахин хэлье а Харин ерөөхдөө өнөөдрийнхөө дугаарыг ин төрэд өндөрлөе. Маргаашийн 24-р сарын 18-ний дугаараар уулзтлаа. Түр баяртай.